Нийслэлийн цагдаагийн газраас мэдээлж байна. Нийслэлийн төвийн 6 дүүрэг цагдаагийн хилцс байсан бол шинэ бүтцээр 12 цагдаагийн хилцсийг байгуулж, цагдаагийн байгууллага алба хаагчийн ажил үйлчилгээг иргэдэд шуурхай, хүртээмжтэй хүргэж, анхан шатны нэгж хороо хэсэг дээр ажиллаж байгаа цагдаагийн алба хаагчдыг чадваржуулах, орон тоо хүчийг нэмж, аюулгүй Улаанбаатар хотыг бий болгоход анхааран ажиллаж байна. Та бүхэн Хан уул дүүргийн цагдаагийн 1-р хилцийг харж байна. Хан уул дүүргийн цагдаагийн 1-р хилцс нь дүүргийн 3-р хороо засаг даргын тамгын газрын баруун талд байрлаж байна. Холбоо барих утас 102 93 02 24 60 70 13 11 34 70 13 01 34. Хариуцсан ажиллах хороо 1-ээс 3 11 15 дугаар хороо. Хан уул дүүргийн цагдаагийн 2 дугаар хилтэс. Хан уул дүүргийн цагдаагийн 2 дугаар хилтэс дүүргийн 6 дугаар хороо 41-р сургуулийн хажууд байрлаж байна. Холбоо барих утас 102 53 02 24 60. Хариуцсан ажиллах хороо 4-өөс 10 12-оос 14 16 дугаар хороог хариуцсан ажиллаж байна. Үзэгч та бүхэндээ нийслэлийн цагдаагийн газраас Улаанбаатар хотын төвийн 6 дүүргийн цагдаагийн хилцүүдийн хаяг байршил, холбоо барих утас, хариуцсан хороодыг танилцуулна.